Төлөвлөлтүүдийг бол ер нь дэмжиж байгаа. За саяд ажлын хэсэг бол ер нь энэ чиглэл төрлийн гэм тэргүүдэд ялын бодлого суулцсан учраас гэж оруулж ирж байна гэж ингэж бодож байна. Гэхдээ би хэрэгжих хугацаанд нэг ганцхан одоо зүйл дээр за хүүхдийн эсрэг гэм тэрэг дээр бол би юм ярихгүй. За энэ цогтруулах хундаа хэрэгжилсэн үедээ тээврийн хэрэгсэлч болоодох дээр за бид нар өнөөдөр ингээ хууль баталчлаа. За зарим хууль бат энэ хууль батлагдсныг тэр тусмаа хөдөөнийхэн бол мэдэхгүй. Сүлжээ байхгүй. Ямар ч мэдээлэл авахгүй хүмүүс бол явж байгаа л тэгэл 12 сарын 31-нд шинэ жил болоод 1 сарын 1-ээс эхлээд хэдэн зуугаараа шоронд явах нэ. Тэгэхээр зөвхөн энэ одоо хэрэгжих хугацаагийн саяны одоо заалтыг хэрэгжих хугацаагийн ядаж нэг 24 оны 6 сарын 1 болгоод тэр хугацаанд энэ гадны улс орнууд шиг энэ хуулийн яхан сурчлахгүй юм. 6 сарын 1-ээс ийм гэмт хэрэгүүлдэх юм бол та одоо гэмт хэрэгтэн болсон шүү гэдгийг ингэж гадны улс орнууд шиг ингэдэг нилээ хугацаатай хуулиа баталж байгаа сурчлаад таниулаад хүмүүс нилээ ойлгуулсны дараа хэрэгжүүлдэг бол манайх гинтхэн урд өдөр нь батлаа л маргааш нас нь маш олон одоо залуучууд ирээдүйд нь бид нар хард тамга тавих гээд байна л да. Цаашдаа бол ингээд төрийн зарим байгууллагад орох эрхийг нь хааж байна. Насан туршдаа ялтан гэдэг энэ хард тамга тавих гэж байна. За бас одоо гадаа дотоодын одоо визэнд орохоос хүсүүлэл ингээд ихэвчлэн одоо залуучууд тэр цэвэр хөдөөгийнх нь энд өртөж байгаа маа. За бид нар бол өөрөө их өрмс ахуйтай ард юм ээ. Ахуй солино шал өөр. Тэгээ би түрүүний Батэрдэн гишүүний асуусан айргийг дахиад асуух гээд байна. Сайд тас ажлын хэсгээс. Яг энэ айрыг нас та согтлолтын зэрэг гэдэг юм гард юм уу? Гардаг бол яг хэдэн хувь гард ээ. Тэгэхээр гадны улс орнуудын одоо зарим улс орнд ба штэ. Энэ согтлолтын зэрэг чи 0.45-ыг хүлийн зөвшөөрдөг ийм улс орнууд байна л та. Тэгэхээр ядаж нэг айргаа нэг жоохон ялахгүй бол бид нар ч архиан багууж айргаа ахиугүй гэл айргны баяр хийгээл энд тэндгүү айргны баяр Сүхбаа одоо Улаанбаатар хотын Сүхбаатарын талбай энд тэндгүүл байхан айрг зарсан айргны баяр хийсэн нөхдүүд. Тэгээд тэр хүмүүс ч одоо ингээд хэрэглэн дээр нь үнэхээр ингээд гардаг бол эн чинь цаашдаа бол бид нар нэлээ одоо хүнд байдалд орноо. Тэгэхээр зэрэг энийг одоо нэг жаахан ялгаж ин одоо уламжилт энэ ахуу одоо хөдөө орон нутгийн иргэд чинь бол энэ айргаар чинь баг зундаа хоолонд идэхгүй баг цай чанахгүй шүү хэргэлдэг хэдэн аймаг сумд зөндөө байна шүү. Энийг яг төв тодорхой болгоод үнэхээр айрагнаас тэр зэрэгд гардаг бол тэр хэмжээг нь одоо жоохон тогтоох тал дээр жоохон бид нар анхаарч ажиллахгүй бол энэ уламжилт ахуйгаан бодсон ч гэсэн энэ сурчлаад байгаа энэ айрагт ч одоо жишээлх юм бол хүний биед ашигтай бактери асар их байна хэрэглэгээд ингээд бүгдээрээ сурчлаад одоо эмчлэргүү бүхэл байгууллагыг сурчлаад шүү дээ. Энэ тал дээр одоо та бүхэн одоо яг ямар бодолтой байгаа вэ? Тэгэхээр энэ чиглэл рүү бас энэ гадаад улс орнуудын та бүхний танилцуулга дээр бол шууд эрүүгийн одоо ялтан болгоно гэхээсээ илүүтэй эдийн засгийн гүшүүрээр нь тэмцдэг. Араа жоохон баг одоо тийм зэрэгтэй дээр нь бол эдийн засгийн гүшүүрээр нь ирэх хас гүшүүрээр нь явахгүй бол би 1 сарын 1-ээс ядаж чинь хэрэгжих хугацаагийн жоохон хойш нь сунгаж яж зурчлалгаа хийхгүй бол маш олон залуучууд ирээдүйд нь харт хамаг тавьсан ийм зүйл болохгүй гэдэгт би жоохон болгоомжлоод байгаа юм. Тэгэхээр түрүүн одоо маазралгүйгээр яг тодорхой хариултууд нэг өгөөтөч ээ. Энэ айрган дээр их судалгаа хийсэн зүйл яг байгаа шиг тэр. За хий хариулах уу? За 89 Мөнх Эрдэнэ хууль зүйтэй төргийн сайдын зөвлөлт. За Гамболт гишүүний асуултанд Мөнх Эрдэнэ хариулъя. Шүүх шинжилгээний ерхий газраас бид бас энэ асуудлаар судалгаа авсан байгаа. За энэ судалгаагаар бол ер нь энэ хүний биед агуулж байгаа спиртийн хэмжээгээр энэ одоо сохтуурлын зэргийг тогтоодог. За зарим энэ бол одоо юу гэдгийг сохтууруулах ундааны төрөл зүйлээс хамаарад харилцан адилгүй байдаг. Дээр нь тухайн хүний нас, хүйс, биеийн жин, илэгний үйл ажиллагаа одоо хууч өвчин за за хоолунд идсэн эсэх болон унтаж амарсан байдал гээд олон нөхцөл байдлыг хамаардаг. Айрагны хувьд бол бас одоо юу гэдгийг нутг орны онцлог за бүр тэр үтийг л айлуудынх нь хүртэл одоо
онцлогоос хамааран хатуулгын хэмжээ одоо юу гэдэг нь одоо сайхан хайрэг муухай хайрэг одоо юу гэдэг нь чанартай чанаргүй гэдэг янз бүрийн байдлаар ярддаг. Тийм учраас яг тухайлн одоо наривчлан одоо айргуул ингэнэ гэсэн юм бол байхгүй харин спиртийн хувьд одоо архны хувьд пивний хувьд финоны хувьд бол тодорхой төрөн бас хэлсэн байгаа. Тэгээд ер нь дэлхийн улс орнуудын байдлыг харахад бол янз бүрийн байдлаар зохицуулсан байлээ. Франц улс бол жишээ нь 0.25 цусан дах хэмжээ нь одоо 0.25 промил байх юм бол хүртэл байх юм бол хэвийн гэж үздэг байхад за бүгдэн хэвтэд ард тус бол 0.8 Дани улс 0.5 Финланд 0.5 гэд их хэмчлэн одоо янз бүрийн байдлаар зохицуулсан байгаа. Тэгээ бидний хувьд бол хуулийн төсөл дээр 0.5 промил гэж одоо яг ингэж одоо зохицуулахаар оруулсан байгаа гэдгийг хэлье. 0.5 промил. За, энэ хоёр сайд нэмж хариулъя. Айрг л гэж асууад байна шүү дээ. Айрг аул яах вэ? Сохтууруулах ундаа гэдэгт ямар одоо төрлийн ундааг ойлгох вэ гэдэг нь эрүүл хуулийн асуудал биш. А энэ асуудлыг бид өнгөрсөн онд Монгол Улсын ерөнхийлөгчөө санаачилсан сохтуур одоо одоотой тэмцэх тухай хууль дээр ярьсан шүү дээ. Айрыг оруулах уу, оруулахгүй үү зөндөө ярьж байгаа тийм ч орлоо шүү дээ. Айрыг уухаар одоо халдгүй юм уу? 5 литр айрыг одоо намрын айрыг уучвал энэ ч одоо бүр баларсан юм болно үсттэй. Тэгэхээр энд хууль дээр айрыг сохтуурлах ундааны зүйлд орохгүй гэж бол бичихгүй. Шимийн айрыг орохгүй гэж бол бичихгүй. Тухайн одоо тэр сохтууруулд нөлөөлөх хамгийн доод хэмжээг л бичнэ. Доод хэмжээ. Тэр нь айрагнаас болсон байна уу? Архинаас болсон байна уу? Пивнаас болсон байна уу? Тэр хамаагүй. Тэр хэмжээг давсан л бол та одоо юу яасан байна л гэж эргүү хууль дээр зохицуулагдана. А хэрвээ айргийг одоо ер нь оруулах эсгүй гэж байгаа бол тэр өөр хуулийн дээр энэ асуудлыг л ярих хэрэгтэй юм байна. Энэ бол эргүү хуультай ямар ч холбоогүй асуудал гэж хэлмээр байна.